Арука ой. Ха, Арука. Би ирлээ. Найз нь аялж ирлээ шдээ. Гараад ирээ. Аа, сайн байна уу? Хүн үү? Юу хэн билээ? Арука байна уу? Аа, хайр уу? Хайр байгаа шүү дээ. Хайраа. Тэ хайраа, энэ хүн уулзах гэж ирсэн юм нэ. Хэн уулзах гэсэн, хайраа? Хэн ирсэн? Аа? Үгүй Хэн ирсэн? хайраа, би энд, хайр нь энэ шүү дээ. Хайр нь энд шүү дээ. Оо, тийм байж штэ, миний хайр чи яг муу байж штэ. Хэн ирсэн тэгээд? Үгүй хүн Би. Ямка байж штэ, хайраа, бид хоёрыг танилцуулъя гэж бодож ирсэн байхгүй. За, миний хайр, чи юу яаж нэг цай аваад ир дээ. Аа, за. Би За, сууж байгаарай. Юу вэ нөө? Аялын юу цай авч ирсэн үү? Энэ юу вэ? Юу вэ гэж, миний сайхан залуу л байж штэ. Сайхан. Тийм. Гоё залуу байгаа зү. Харсан уу? Ингээд нэг зинг үс мүсийг харсан уу? Үгүй, тэр үсийг л харсан, аймар нэг тийм Корея стилтэй залуу байсан. Харсан. Корея. Тийм, аймар хөөрхөн залуу байгаа зү. Халамжтай гэж чигтэйхэн байхгүй юу да. Чи миний нүдээр энэ хүн хардаг ч болоосай. Чи харин миний нүдээр энэ сайхан залууг хардаг ч болоосай. Өө. За, маа миний цай уучих. Аягүй халамжтай байгаа. Юу танилцъя. Арукагийн найз залуу. Билгүүн. Ямка. Аа. Ямка. Юу миний хайр яасан вэ? Нөгөө өглөө нөгөө усан үзэм авчирч өгсөн, тэрийг идсэн үү? Идсэн. Тийм үү? Нөгөө 6 цагийн нойр ав гэсэн шүү дээ. Тийм ч авсан уу? 2 цаг дутуу байгаа харин. За, унтаарай за юу. Харин энэ хоол хийж чинь за. Уншуу. Миний хоол идчихээ орой за Ямка. Зүгээр, одоо- Сууж одоохоо. Сайхан залуу байгаа зү. Яаж Хойлоо нэг тийш яваад ирье за. Хаашаа? Явъя. Хөөе. Хаачих байгаа юм? Өгшин чи энэ Арукагийн нүднийхээ шилийг солиулчхаад ирдэг юм. Нүд нь бас арай л мутчихжээ. Бас хараа нь бүр арай дэндүү мутчих. Шил тааруулнаа. Тэ. Үгүй бид хоёр саяхан тааруулсан шүү дээ. Би бүр дагуулж тааруулсан байхгүй. Янзын сайхан болгоод өгсөн гэсэн. Үгүй энэ чи бид хоёрыг бүр ялгаж харахгүй штэ. Үгүй хараа битгий л идэхүү хараа. Яг одоо хараа зүгээр л харж байгаа үстэй миний хайр. Харж. Харин тий. Харин чамд аймар гоё төсөөлөгддөг үстэй тий. Тийм. Тийм. Гэхдээ харин чамайг илүү дотоор хармаар байгаа байхгүй юу? Тодороо. Тодор харж яах юм бэ? Өшөө би найзгаа мэдье за. Явчаад ирье за юу. Тэгээд орой хүрээд ирье за юу. Харин удахгүй миний хайр байж байгаарай. Аа. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Аа, найзынхаа хараг. Ой, Арука. Үе миний дөө наашаа. Ой. Аа. Сайн Сайн байна уу? Тэнгэр оптик гэр бүл хараа зүйн үйлчилгээний дөө. Ямар асуудал гарсан бэ? Энэ хүний харааг үзүүлэх гээл. Яана уг нь харааны шил тааруулсан юм Ээ, шүү. тий, нэг газар очиж олигтуулчих. Энэ хэдэн уруу байна? За та харнаа. Наа харааны шилээрээ харалдаа нүдний шил авсан гэв үсттэй. Дүр байна. Яг таалаа. Баярлалаа. Яг таалаа. Ингээд байгаа байхгүй. За одоо манай одоо Тэнгэр оптик маань гэр бүлийн хараа зүйн үйлчилгээний төв. Нэг ёсондоо одоо тий хүүхэд, том хүн, өгшөн бүх хүмүүст одоо хараа зүйн цогц үйлчилгээг явуулж байгаа гэсэн. За одоо дээрэс нь манайд одоо нүдний их эмч байна. Манай эмч нар бүгдээрээ мэргэжлийн сертификаттай тий мэргэжлийн оптотехникч нар ажиллаж байгаа гэсэн үг. Одоо дандаа нүдний их эмч оптотехникч нар ажиллаж байгаа. Тэгээд одоо манай тэнд ашиглаж байгаа одоо энэ тоног төхөөрөмжүүд бүгдээрээ хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд байгаа. 2025 оны, 2026 оны тоног төхөөрөмжүүд. Тий. Одоо энэ харааны нүдний шил зүүдэг хүмүүс тулгамддаг нэг асуудал шил зүүхээс ичдэг. Ээ, яг. Ялангуяа хүүхдүүд үеийнхэн доромжилдог тий. Тэгэнгүүт одоо тэр бүхэнд зориулсан манай 5000 нэр төрлийн араамнууд байна. Загвар. Тий, араамууд. Одоо жишээ нь энэ загвар. Аа. Энгийн нүдний шил. Пан. Ээ, юу яах хутлаа шин. Үгүй энэ одоо юм уян загвар тий. Одоо хараан муутай хүмүүс чинь нүдний шилээ хугалаа янз бүрийн юм гардаг. Тэрнээс сэргийж одоо жишээ нь энэ загвар жишээ нь байх жишээ нь. За дээрэс нь энэ загварууд маань бүгдээрээ Япон Солонгосоос авчирч байгаа. Дандаа чанартай бараанууд даа гэсэн тий. Энийг үзүүлье. За тэгээ манай эмч нарт үзүүлэх үү? Үзүүл энийг үзүүл. Зөөлөн. За ойлголоо эгчээ. Яана мундаг юм аа. Яг гарч штэ. За юм юу. Үзүүлж. За. Явъя.. Тайраа. Би шилээ тааруулчлаа. Аа. Яасан бэ миний хайр? Яагаад юмаа бэлтцэн? Би энэ нэг бараан бүрхэг энэ өдрийг хэзээ ч битгий ирээсэй гэж бодож ирсэн. Тэгсэн чинь нэг л өдөр хүрээд л ирдэг л юм. Хайраа. Чи надад нэг хөөрхөн Корей царайгаа харуулаач тэгэх үү? За тоглоом наргиж. Ой да. Ийм лээ. Ямар хөөрхөн юм бэ хайраа чи? Шилийг тааруулаагүй юм уу? Тааруулсан хайраа, би чамайг аймар тод харж байна. Чиний над онигор нүд, наад мэнгэ, мэнгэн дээрх үсийг чинь ч гэсэн би аймар тод харж байна хайраа. Нээрээ юм уу? Би хөөрхөн байна уу тэгээд? Нээрээ чи аймар хөөрхөн байна. Нээрээ юм уу? Нээрээ. Хөөрхөн юм уу? Хөөрхөн байна. Би тэгвэл гэсэн хоол чи хийгээд ирэх үү? Тэгээд. Яа, баярлалаа. Йоо, ямар гоё вэ? Харука. Чиний нам мэдрэл чинь муудсан юм уу? Би бас сэтгэцээ чи үзүүлэх ёстой юм уу? Яас чад байгаа юм бэ? Үгүй миний найз, энэ хүн чинь харагдаж байгаа шиг биш байхгүй юу? Ажилтай, карьертай, сэтгэлтэй. Хамгийн гол нь намайг үнэн сэтгэлээсээ хайрладаг байхгүй юу? Тэглээ ч эр хүн чинь сармагчингаас жоохон царайлаг байхад тэгээд л болоо явчихж байгаа байхгүй юу миний найз. Хамгийн гол нь намайг чин сэтгэлээсээ хайрлаж байна. Болсон уу? Чамайг.